My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч Хувийн дугаар 8 Тотийн отгон билег. Өмнө нь бүр ингээд бүртгүүлэх гээд ирчээд бүртгүүлчээд яг тэмцээнд орох гэж ирсэн ирчээд буцаад явж исэн тохиолдолч надад гарч исэн. Дөрөв хүн дуулдаг маш хүнд дуу. Тэг үнээр их хөөрхөн дуулж штт. Билээ гэж үгээл тэ. Тэгтээ нэг вибрацийг гоё гахгүй тэ. Нэг ээ гэдэг вибрац гоё байна. Би одоо багш уу сурагч уу ойлгохгүй тэ. Дуулалт нэг тийм хүүхдийн манер орцсон байх шүү. Тэ. Одоо нэг хуучин нөгөө нэг юм тенэрийн юу урд нэг гоцолдог хүүхдэд байдаг штт тэ. Хорны урд гоцолдог. Нэг хонгорхон хологоор дуулаад эхэлсэн чи би бүр сайн шокнд ордог. Нэг тал та нөгөө талаа бас нэг юм манай одоо алдарт уучин баяраа тагсантай их төстөөч юм шиг тийм хөрхөн гоё цээлхэн тийм хоолойтой юм байна. Тэгээ ийм багштай хүүхдүүд бол одоо дэмжихгүй бол алуулахгүй юм шиг мэртэн дээ. Тэр би хайрыг мэдэрлээ. Эхлээл дуусан би бүр шууд ингээд гайхлаач энэ ямар хонгорхон хоолойтой юм бэ гэд энэ тембрээ бити алдаараа магтахаас өөр аргагүй шүү дээ. Яг царай шиг ийм хөрхөнд болж байна. Дуулж үсгийн саа гэж боддог байсан бохоо. Гэхдээ ерөөсөө энэ тэмцээнээр л боломж нь гарч ирж байгаа байхгүй. Түүнээс өмнө л зүгээр бодхоос цаашгүй. Тэгээд нэгдүгээр шатнд би энэ дуу бас дуулъя гэж бэлдэж ирсэн. Тайз чиних. Яг одоо диапазон одоо хоолойны өргөн нарийн яг тэр бүх мэдрэмжийг үзэгч бид нар бүгдээрээ бол сонслоо гэж бодож байна. За тэгээ маш баярлалаа амжилт хүсье. Бас хэцүү байхгүй энэ чи хоёр хүнийхээр ингээд энийг хийж яваад дахиад ингэж ораал те. Хоёрын хоёр хүний дуулдаг дуу ганцаараа дуулна гэдэг угаасаа хэцүү. Үнэхээр гоё дуучин байна тийм ээ. Дангаараа эргэтэй дуучин болох гэдэг яах юм бол манай рок попын салбарт бас орж ирж болохоор тийм залуу байгаа. Тэр тайзан дээр байгаа яг тэр нэг тийм Тэж тэнүүн зогсож ингэж дуулж байгаа яг тэр болгон бол надад бол үнэхээр энэ буран бүтээлч хүнд байх хэвээр яг нь гоё чанар гэж бол харж байна. Хоолоо бол чиний хоолоо бас маш гоё хоолоо. Үнэлгэдгээр бас хоолоо шүү. Эрэгтэй дуучны хувьд бол баяр ах шиг тийм одоо нарийн тембертэй юм онцгой хоолойтой дуучин өнөөдрийг бол бас яг төрөхгүй байгаа штэ. Гэхдээ яг манай отхон бэлэг бол яг тийм одоо хоолооны тембертэй одоо авиаслаг оролцогч хайр минь билээ хайр минь my voice үндэсний шоуны шилдэг оролцогч Хувийн дугаар 8 Тотийн отгон билег.